Утгачтай хүнд энэ өдрийн мэндийг хүргэе. Social Talk Season 2 эхлэл дугаар эхлээд бэлэн боллоо. Өнөөдрийнхөө дугаараар би төхөн залуучуудтай хүн болгоны хүсэл хэрэгцээ шаардлага байдаг. Хүн болгоны одоо ахгүй хүсдэг нэг зүйлийн тухай ярих чинь энэ бол орон сууц байдаг. За орон сууц худалдаа авалт орон сууцны одоо хөгжил цэцэглэлт энэ барилгын салбарын хурдц бол сүүлийн 5 жилийн хугацаанд бол Монголд бол маш олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. За энэ дундаас бол залуучууд маань бол алийн сонгох, алин чанартай байх, барилга худалдаж авахд одоо юунд анхаарах, за энийг худалдаж авахдаа одоо юу бэлдэх, яах, энэ хэрэгцээ шаардлага нь одоо тулгуурлан бид хүү өнөөдөр салбарын зочдыг та бүхэндээ одоо ярилцуулахаар урьж авчирлаа. Ингээд өнөөдрийнхөө зочдыг танилцуулъя. Сөүл Гарден төслийн хэрэгжүүлэгч Сарусан компани үүсгэсэн цариг хоёр. За солонгос өрөнгө оруулалттай Кан зурагслалын компани ахлах архитектор Бат Уянг. За хүл хөдлөнг зуучлалын холбооны гүйцэтгэх захирал Одгэрл нэгдсэн холбооны. За манай барилга хөгжлийн төвийн дэд захирал Инхвол нар манай хүрцэрлээ та бүхэнд баярлалаа. За хурсан. За ингээ өнөөдөр бол одоо бид нар анхудаага айгуут юм бас хүнд том сэдвэр ярилцах чинь. За бид нар бол яг залуучууд та манай нэвтрүүлгч яг нөгөө нэг гол онцлог нь нийгмийн хариуцлагатай яриа гэж байна. За энэ юу вэ гэхээр та бүхэнд хариулж байгаа одоо бүх үг хэллэг маань одоо нэг кинонд гардаг штеп. Таны эсрэг ашиглахдаг болно гэдэг шиг. Яг энэ үдсэж байгаа хүн болгонд яг нөгөө нэг хүний хийсэн үг мэдээлэл болгон очиосоо. За дээрээс нь хариуцлагатай одоо бас нэг мэдээлэл өгөөд бусдын одоо мэдэхгүй байгааг одоо мэдүүлж бусдад их тийм боيون үлддэг нэвтрүүлэг болоод байгаа. Тэгээд энэ сизон 2 ихэсээс хойш бид нар маш олон сэдвийн тухай ярилцсан. За сүүлд бол манай нэвтрүүлгийн одоо баг хамт олон хандж байгаа зүйл хэрэг нөгөө ипотекийн зээл 6% боллоо. За сая. Дээрээс нь залуучуудын хувьд бас нөгөө нэг орон сууцны хэрэгцээ шаардлага маш ихэр байгаад байдаг. Тэгсэн хэрнээ одоо тэгээд яаж авахаа мэдэхгүй, алийг авахаа мэдэхгүй, яах юм мэддэггүй учраас та бүхнийг яг энэ салбарынх нь одоо салбар салбарын дуршлагатай хүмүүс учраас өнөөдөр ярилцахаар урьж авчирлаа. За тэгээд одоо танаас эхлээд одоо ипотекийн зээл 6% болсноор ерөнхийдөө залуучуудад бол маш том тусдэм болохоор боллоо шүү дээ. Тэр одоо энэ төсөл хөтөлбөрүүд үнийн хувьд одоо ямар байх юм? Эсвэл одоо хуучныхаараа явах юм уу? Зүгээр энэ талаар таны мэдээлэл болгоо манай үзэгчдээ өгвөл. За Монгол Улсын Засгийн газар барилга хотоо авалтын яамнаас ер нь бол ипотекийн зээлийн хөв 6% болгоё гэсэн бодлого гаргасан. Энэ хүрээндээ одоо 10 сарын 1-ний хэсгэлээр ипотекийн хөв 6% болсон. Энийг бол залуучуудад маш том боломж гарч ирж байна гэж бид хөө харж байна. Ер нь ипотекийн хөвгийн уурчлага 30% бол залуучууд хорин талаасаа бүрдүүлдэг. Хүн аав ээжээсээ те дөнгөж гэр бүл цохоогоод хамгийн ихний хэрэгцээ бол орон сууцтай болох асуудал байна. Тийм болохоор ер нь бол энэ чиглэл рүү бүр онцгойлон анхаарч ажиллах хэрэгтэй. Үн нь бол одоо 6% болох боломж байна гэж яриад байдаг байсан. Энэ засгийн газрын хувьд бол дорвитой шийдвэр гаргасан. Энэ бол залуучууд руу хийгдсэн хамгийн том ажил гэж бид хөө харж байна. Тийм болохоор залуучууд мөн бас энэ дээр бас боломж байна гэж хараад хоринтлаа бас зөв зохион байгуулалтаа үүсгэе явуусаа гэж бид нар харж байна. За мөн дээрэс нь ялангуяа энэ барилгын зургийн чанарын асуудал, барилгын материалын асуудлыг бид нар онцгойлон анхаарч үзнэ. Нэгэнт хүн одоо өөрийн хоринтлаа үүсгээд тий бас тодорхой хэмжээний санхүүжилтийг зарцуулаад орон сууц энэ барилга байгуулж худалдаж авч байна. Энэ бол эргээд энэ хүмүүсийн одоо хөрөнгө тийм ээ үл хөдлөх хөрөнгө болж үлдэж байгаа. Тийм болохоор энэ дээр бол бүх талаас нь төрийн оролцоо байдаг болвол чанарын асуудал дээр нь онцгойлон анхаарах ёстой гэж өдөр үзэж байна. Тийм болохоор цаашдаа бол Монгол Улсад бол чанартай барилга байгуулалттай болох тал дээр одоо салбар үрийн зөвлөгөөнүүдийг хийж байна. Энд дээрээс үндэслээд одоо сая үндэсний чанарын зөвлөгөөнүүд дөнгөж хийчихэд одоо гарч ирээ явж байна. Тийм болохоор Монгол Улсын хэмжээнд одоо чанартай барилга барих бүхий л бололцоог одоо төр засгийн зүгээс, төрийн захиргааны байгууллагын зүгээс, одоо хувийнхаа зүгээс ч тэр одоо тийм ямар л энэ салбарт шинэлэг юм гарч ирж болох уу? Ямар бололцоо гарах вэ гэдэгт одоо архитектор хүний хувьд бол онцгой анхаарч ажиллаж байгаа гэж бол хэлж болно. Энэ бол залуучд болж байгаа том боломж гэж харж байна. За сая ерөнхийдөө энэ сая одоо илж штэ засгийн газар шийдсэн залуучд олгож байгаа том боломж гэд байна. За том боломж маань ингээ сайхан нэгддгийм байж та бол одоо танай албанд бол маш олон одоо барилгын салбарын компаниуд ингээ хараалагддаг. За 6% болчлоо гэд
барилгын компаниуд үнэ нэмчихүүдээ гэсэн одоо бас нийгмийн айц байгаа байх. Ер нь бол одоо үн дээр хэр өөрчлөлт орох бол. За барилга хот байгуулалтын яамнаас анх 6% зээлийг мэдээлэл гаргахдаа энэ дээр үн нэмэгдэхгүй байх тал дээр хяналт зохицуултаа хийнэ гэж маш тодорхой яригдчихсэн. А гэтэл одоо яг бодит байдал дээр ямар болсон бэ гэхээр жишээлбэл одоо метр квадрат 1800 байсан байр бол аль хэдийн 2100 2200 2200 тийм сая 800 байсан байрууд 2200 болоод ингээд үн бол нэмэгдээд эхэлсэн. Тэгэхээр энэ дээр яг барилгын яамнд одоо зуучлалын холбоо бол манай энэ гишүүн компаниуд ихэвчлэн одоо байр орон сууц авахч байгаа олон барьж байгаа одоо энэ хоёр талын дунд гүр болоод ингээд үйлчлэгээ үзүүлдэг ийм салбарын хүмүүс байгаа бид нар. Тэгэхээр бидний хувьд бол яг хяналт зохицуултыг хэрхэн тавих уу гэдэг дээр нь бас барилгын яамд өөрсдийнхөө саналыг альбан бичгээр өгж байгаа. Тэгэхээр мэдээж энэ бол нөгөө эрэлт ихсэд ирэхлээр бизнесийн байгууллагууд өнөө өсөх нь ойлгомжтой. Хамгийн гол нь 8% 6% зээлийг гаргахдаа хяналт зохицуулалтаа тавина гэж байгаа боловч яаж хэрхэн тавих вэ гэдэг юм нэг стандарт байхгүйгээр шууд л ингээд 6% олчихж байгаа. А энэ дээр нэмэгдээд бас ямар асуудал байгаа вэ гэхээр ер нь бол үйл хөдлөнгийн салбарт одоо 8% зээл бол сүүлийн 2 жилийн хугацаанд яг бодиттой бол олгогдож байгаа нь маш цөөхөн. Тэгэхээр нөгөө тодорхой гэрээтэй байгаа тэр банк барилгын компани одоо хорног гэрээтэй байгаа газрууд дээр олгодог баг юм квота ирэхүүдийг өгдөг тий. Тэгэхээр 8% болон одоо энэ 6% зээлэр ч гэсэн орон сууц авч байгаа тэр тусмаа залуу хүмүүс бол бас энд хамрагдах боломж нь бол бага байгаа. Тэгэхээр энийг бид нэр зуучлалын байгууллага бол маш тодорхой мэдээлж явах хэрэгтэй. Яа тэгэхээр маа дээр ирж байгаа орон сууц авч байгаа залуучууд бол 8%-аар авна гэдэг тэр ихтгэл найдлаг гэдэг юм байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо бүр 6 болсон. Тэгэхээр 6%-аар авж байгаа нь одоо маш онцгой тохиолдолд гарч байгаа. Тэгэхээр энийг яг ямар хүртээмжтэй, ямар санхүүжилттэй те одоо энэ эрэлт 60 мянган гаруй одоо ингээд орон сууц нийлүүлэлт байна те. Тэгэхэд өшөө давсан эрэлт байна. Тэгэхээр давсан бишээ одоо нийлүүлэлтийн хувьд бол илүү тоон хувьд бол илүү байгаа нэг чадвартай эрэлт нь бол бага байгаа даа тийм. Тэгэхээр яг энэ дээр одоо бодиттой бол харагдж байгаа зүйл бол үн аль хэдийн нэмэгдээд эхэлсэн. Тэгэхээр энэ ч өөрөө нэг 8% 6% болсонтой одоо тийм давуу тал нь бас харагдахгүй байх юм аюул байгаа. Тэгэхээр энэ үний савлгааг одоо энийг гэсэндээ бол одоо төсөл төслөөсөө хамаарч үн шийдэгдэнэ. Тэгвэл таны хэлж байгаа чинь бол яг одоо нөгөө нэг хүртээмж нь олон биш гэж хэлэхэд байгаа юм ер нь. Тийм, ер нь бол яг хөрстэй тэр одоо нөгөө зорилтод хүмүүс рүүгээ хүрж байгаа гэдэг нь бол ер нь баг талдаа байгаа. Ер нь бол юм байна. За энэ ипотекийн зээл гэдэг бол яаж ийм нэгвэл 80 м квадрат хүртэл талбайтай орон сууцнд олгоно гэж заацсан. За өнөөдрийн байдлаар нэг 69100 орчим иргэд энэ ипотекийн зээлэнд хамрагдсан байна. За 10 сарын 1-ээс хойш өнөөдөр яг 38 айл буюу нийт 2.5 тэрбум дөрөнгө ипотекийн зээлийг өнөөдрийн байдлаар олгогдсон байна. Тийм болохоор цаашдаа юу гэж харж ийнэ гэх юм бол сая бас нэг нөхцөл сайжирсан юу вэ гэвэл өмнө нь 8% зээл авчаад магадгүй эргэж төлчөөд дахиад 6% зээл авах боломж нээгдэж байгаа байхгүй. Өмнө нь бол 8% зээл авцсан бол дахиж авч болохгүй гэсэн юм хатуу дүрм журамтай байсан бол одоо бол өмнөх зээлээ амжилттай хаацсан байх юм бол дараагийн зээл олох юм боломж нэгцээ. Тийм болохоор энэ цаашдаа энэ бол одоо нэг 6 болсон юм чинь цаашдаа бол үнийг товтортой барих асуудал нь хамгийн чухал байна. Өнөөдөр яг зах зээл дээр яг бэлэн ашиглалтанд орсон байр хід вэ гэдэг яг аваад үзэхээр сая нийслэлийн орон сууцны санхүүжилтийн корпорацт ковидын асуудлын хүрээнд нийтдээ 100 тэрбум төгрөг баталж өгсөн. Энэ дээр бол ямар асуудал байна гэвэл урьдчилгаа төлбөргүйгээр нэг иргэнд 100 сая төгрөний асуудлыг шийдэж өгөө 6% хүүтэйгээд энгийн гот яг одоо би зөв ингэ судалгаа аваад үзэхэд яг байнга ашиглалтанд орцсон бэлэн орон сууц өнөөдөр зах зээлд ховор байна. Зарим нь дутуу хүүтэй баригдсан ч үгүй юм байна. Тийм болохоор ер нь цаашдаа юу гэж харж ийнэ гэвэл одоо би архитектор хүний өнцгөөс л харъя л да. Ер нь бол иж бүрэн стандарт орон сууцны хороолуудыг бид нэр ашигланд оруулах шаардлагатай байна. Ялангуяа одоо энэ зорилтод бүлэг рүү чиглэсэн тийм ээ. Тэр 80 м квадратын шаардлагыг хангасан нэгээс хоёр өрөө байрнуудыг ашигланд оруулж иж гэр орлын дахин төлөлтүүд бол явагдано. За Монгол улсын хэмжээнд нийтдээ яг 900 мянган орчим яг үрх амьдарч байна. Үүний одоо 570 орчим мянган нь хөдөө орон нутагт 380 мянган орчим нь яг Улаанбаатар нийслэлд амьдарч байгаа.
Түүнээсээ одоо нэг 220 мянга орчим нь бол яг орон сууцнд амьдарч байна. А Улаанбаатар нийслэлд бол нэг 170 орчим өрх бол 1000 өрх бол юунд амьдарч байгаа орон сууцнд амьдарч байна гэсэн том судалгаа байна. Тийм болохоор энэ цаашдаа бол энэ хөрсний бохирдол, арын бохирдол маш олон асуудал байна шүү дээ. Энийг шийдэхэд бол орон сууцчлуулахаас өөр ямар ч арга байхгүй. Энэ хүрээндээ Монгол Улсын Засгийн Газар 150 мянган айл орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээндээ нэг талдаа хөшүүр болгож, тийм 6% энэ зээлийн асуудал бол ипотекийн зээлийн асуудал бол шийдэгдсэн гэж харж байгаа. Тийм болохоор цаашдаа зах зээл дээр энэ орон сууц барьж байгаа аж ахуйн нэгжүүд болон одоо хов хүмүүс иж бүрэн цогцоор нь бариасаа. Магадгүй тэнд одоо залуугийн хэрэглүүд дандаа ипотекийн зээл авч орох учраас нийгмийнхэн асуудал сургууль цэцэрлэг тийм магадгүй тэр өрхийн имлэг нь ойрхон байгаасаа гэж бас хүсэж байна. Мөн дээрээс нь энэ хот байгуулалтын бодлогын бичиг баримт гэж байдаг. Энэ хүрээндээ магадгүй Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх хэрэгтэй төлгөө 30 он хүртэл хөгжүүлэх хэрэгтэй төлгөө мөн дагуул хаяа хотуудыг бид нар хөгжүүлэлт явьж байгаа. А энэ асуудал нь болохоор магадгүй би бол зүгээр ингээ хувийнхаа өнцгөөс харъя л да. Улаанбаатар нийслэлд 80 метр квадрат магадгүй 100 метр квадрат орон сууц авч байгаа хүмүүс бол магадгүй 8% явьж болно. Магадгүй Баян Уушуунд очиод 40 метр квадрат орон сууц авч байгаа хүмүүс яагаад 4% магадгүй 5% хүүтэй энэ зээлийнх нь нөхсөл нь уяатан байж болохгүй гэж би зүгээр дотор боддог байхгүй. Тийм болохоор ер нь цаашдаа үнэхээр зорилттой бүлгийг дэмжиж энэ гэр хороолын дахин төлөлтийг үнэхээр хийж энэ гэр хороолд байгаа нөхдүүдийг орон сууцнд оруулах юм гэх юм бол маш уян хатан бодлого барьж явахгүй бол магадгүй шууд 6% 8% гэдэг юм уу. Энэ нь бол бас нэг талдаа бол бас тагж харж үзүү шттэ. Гэтэл бол 6% болгосон нь бол үнэхээр том амжилтаа. Энэ бол маш том боломж гэж харж байгаа. Ер нь зах зээл дээр магадгүй энэ орон сууцны энэ ипотекийн зээлд 4.9 их найт төгрөг өнөөдөр хэрэгжиж байна. Тийм болохоор одоо магадгүй хөдөө орон нутаг одоо томоохон уул уурхад агсан энэ аймагуд хотууд тий өөрийн гэсэн энэ орон сууцны бодлогыг бас барьж явах хэрэгтэй. Магадгүй тий тэнд байгаа хөдөө орон нутгад руу одоо очиж ажиллаж байгаа залуучууд бол нэгдүгээр ажлын байр, хоёрдугаар цалин энэ болгон дээрэс нь амьдрах таатар нөхцөлийг харж очиж байгаа шүү дээ. Тийм болохоор одоо надад магадгүй санал тавья л да. Чи одоо би одоо Говьтой аймаг. Говьтой аймагт чи очоод одоо 2 сая төгрөгийн цалин аваад магадгүй одоо ийм орчинд сайхан ийм орчинд ийм орон сууцны хоолд амьдраа. Чи 20 жилийн хугацаанд ямар ч хүүгээр энэ орон сууцныхаа мөнгийг төлөөрөө эсвэл 10 жилийн хугацаанд төлөөрөө гэх юм бол хүн тэнд чи очих байхгүй юу? Магадгүй ажлын байрыг бий болгож ийж хот суурин газар цаашдаа хөгжнө. Тийм болохоор энэ дээр маш салбар дундын маш олон бодлого төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ийж төсөл хөтөлбөрүүд явах юм байна. Уул уурхад агсан аймаг энэ төв суурин газрууд бол заавал өөр юм гэсэн бодлого боловсруулж явах ёстой. Тэгжээч энэ залуучуудыг дэмжсэн арга хэмжээ болно гэж би харж байна. Яг би одоо нөгөө нэг таа бүхэн бас битэг буруулаа. Яг нэг үзэгчтэйхэн мэд хэрхэн өрөөнд ярьдаг учраас янз янз юм асуусан шүү. За ийм байна. 6% хүүтэй зээл батлагдаж байгаа цаашаалтай. За энд одоо хүмүүс амрагдах гад ажил хөдөлмөрөө сайн хийн те. Аль болох ажилтаа удаан байхыг бодно. Гол нь одоо саа сая хэлж ш. 100 сая бүхийг одоо төрийн зээлийг ингээд урьдчилгаагүйг нь инээдрэг те. Гол нь энэ нийцгүүц чанартай барилга хийх байгаа вэ одоо. Одоо ингээд би жишээл яг хөө хүнийхэн өнцгөөс ингээд харахаар энэ тэнд ингээд те. Зүгээр ингээд хариуцлагагүй юм барилга барьчдаг. Тэгээ ингээд ус тий тэгэл ус алддаг. За дулаан алддаг. Дулаан нэрдэггүй. За жишээл манай дээр тийм асуудал тохиолдсон одоо зайсан бага мөртлөө одоо дулаан нэрхгүй хэсэг ажиллаж бохоо тий. Тэнгүүд одоо за дээрээс нь бас манай худалдаа авагч нар хөөрхий зарим нь зүгээр л ерөөсөө орон сууцтай болж байвал хамаагүй гэдэг ингээд ерөөсөө тийм хүмүүсийг өөгшүүлээд ингээд авчдаг. Тэгээ ингээд хаа хаанаа нэг юм үйл ойлголт үүсээд байдаг. За энэ асуудлыг жишээлбэл яаж тийм зүгээр шийдэж болох вэ? Нээлттэй тавь. Энэ бол за би дахиад уучлаарай. Яа та өөрөө нэг цаг. Гадааны гормын санал байна. Бүгдээрээ арай нөгөө эн чинь үзэж байгаа үзэгчт нь тэд нартай ойлгохтохоор ярих бол яг нэг манай салбарынхан ойлгож ийж яг энэ барилгын салбар чи юм уу бодлого стратеги дээр ажилладаг хүмүүсэл ойлгохоор яриад байгаа юм тоо. Барин бис яг тийм асуултыг асуулаа. Одоо зүгээр ерөөсөө ямар барилга авах хэвтэй яах хэвтэй юу дахрах хэвтэй бэ гэдэг талаар нь яа 6% бол цаагийн сайхан ингээд хөтөл ингээд ойлгочлаа. Гол нь одоо миний одоо айгүй харамсаж байгаа юм нь тийм хувийн тохиолдолд бидэрт бүгдэнд нь л байгаа байх хамаатан садан ч юм уу онцгүй байр аваад одоо асуудал үүсцэн хүмүүс. Тийм байгаа. Одоо манай жишээн дээр л гэхэд манай гаражны доотлол байнгын бохирн алдаастаа.
машина тавих ямар ч боломж авахгүй юм их асуудал зөнтөв байх нь үнэн. Гэтэ яг тухайн худалдаа авч байгаа хүн маань тэр орон сууцнд дор хаяж 5-аас 7 жилийн турш амьдрах байхгүй юу? Амьдраад дараагийн дээшээгээ архидаг ч юм уу тиймэрхүү байдлууд гарна. Яг тухайн залуу гэр бүлүүд авахдаа хитрхийн 80 гэдэг ч юм уу те 70 томроодох шаардлага байхгүй байх гэж боддог. Яг тухайн 2-3 гурлаач гэдэг юм уу эсвэл баг гэр бүл дээрээ зориулсан жижиг метр квадраттай зохион байгуулалт сайтай байж зөв байна уу гэхээс биш шал дими балконч гэдэг юм уу эсвэл коридорч гэдэг юм уу хэрэггүй орон зайг илүү байсан тийм төлөвлөлттэй байшин бүт бити сонгосоол гэж л хүсэж байгаа. Би харин өнөөдөр инхээр захирлыг бол зориуд өрсөн сөүл гардны цогцлбрын одоо төсөл хэрэгжүүлэх саруун сан компани үүс захирал одоо 840 айлын дотоод сургууль цэцэрлэгтэй за эдлбэрийн газар ихтэй тийм та ороллынхаа одоо тухайн яа. Одоо түрүүн хэлсэнчлээ одоо архитектор хүний хувьд л ингээд орон сууцны одоо цогцлбар хороолоороо хөгжөөсэй гэж яагаасаа гэж хэлж штэ тий. Одоо манайх бол яг Сөүл гардны төсөл одоо хаалт дүүргийн 16 дугаар хороо нисгийн дэнд дээр баригдаж байгаа. Тэнд болохоор яг манайх бол цогцлбар хороолын хэмжээнд асуудлыг шийдэж явж байгаа. За тэрний үүхээр 840 айлын орон сууц байж гэн, тэнд нь дунд сургууль байж гэн, тэнд нь цэцэрлэг байж гэн, тэнд нь бүх төрлийн үйлчлэгээнүүд байж гэн, тий. А тэгээд яг цогцоор нь шийдэж орж байгаа ийм хороолын байгаа байхгүй. А тэгэхээр бид нар болохоор бидний одоо анх концепцийн шатнаасаа юу гэж харж ирсэн бэ гэхээр бас энэ одоо бид нар чинь залуу гэр бүлүүдэд юм зарах гэдэг чинь за эхлээд манай метр квадрат бол одоо чинь 31.1-ээс эхлээд 63.7 метр квадрат байгаа. 1-ээс 3 өрөөний сонголттой. За нөгөө анх удаага байр авж байгаа болон залуу чуудад гэж би одоо хэлмээр байна. Бас анх удаа орон сууц авч хүмүүс байгаа шүү дээ, тий. Тэдгээр хүмүүстэй зөрөөж бага метр квадраттай төлөвлөж чинь. А тэгээд дээрээс нөгөө барилгын материалын чанар болон гүйцэтгэлийн асуудал айгүй чухал байгаа даа шүү дээ. Эн дээр одоо түрүүн ярьж чинь тусаалтаа дээр ингээд идэг гэл. Ерөнхийдөө харахаар нөгөө бид нар чинь нөгөө үнэ хитрхэн хямд одоо байх гээд одоо ипотекийн 8-ыг авах гот ч юм уу одоо зах зээл дээр одоо сая 500 сая 800 ийм байруудыг хүмүүс одоо төрүүлээд авдаг тий залуу хэрэг бүлүүд гэтэл энэ дээр эсэргээр нөгөө нэг барилгын чанарын асуудал гараад байдаг. Нэг барилгын компани болсон болоогүй барилга барьчихад ашиглалтанд ороод 3 жил өрөхгүй нөгөөт нь мутчихдаг гэсэн. Байхгүй гадна фасаднаас эхлээл дотор одоо юу гэдгийг баркад обо ингээл хуулаад чанаргүй барилгын материалаас болоо тэгээ сан техникээс болоо цахилгаанаас болоо ингээ дандаа асуудал үүсдэг тий. Тэгэхээр бид нар болохоор ерөнхийдөө манай Сөүл гардны төсөл болохоор дандаа чанартай материал хэрэглээд бизнес ангиллын орон сууцны одоо хэмжээнд аваачаад одоо төслөө тий. А тэгвэл иргэдтэй стандарт ангиллаар үнээр зарж байгаа. Манай төслийн хамгийн том давуу тал бол тэгээ бид нар болохоор зураг төслийн үе шатнаасаа эхлээд одоо хэрэггүй орон зай талбай одоо айлд ороодтэй тэрийг баг байлгахаар одоо зориод одоо энэ солонгосын Канга компаниас зөвлөгөө аваад төлөвтийн шатны дээр маш их ажиллаад тэ явсан. Тэгээд хотхныхоо зохион байгуулалт ингээл яг л түрүүний нээлдэг цогцоор нь шийдэж байгаа тийм байгаа шүү. Тэгээд энэ тухайн хотхон дээр манай компаниас зөвлөсөн зохион талбайн зохион байгуулалт болно. Гадны ногоон байгууламжтай зөвлөж байна. Энэ дээр манай компаниас хамгийн давуу тал бол бусдад ээлтэй гэдэг үднээсэл safety zone буюу хүүхдүүдийн аюулгүй байдал ногоон байгууламжтай бүс авто зогсоолын бүс гэдгээр ялгаж өгсөн дээрөө бас онцлог давуу талтай болсон байна. Одоо орчны хаалгаар гараал одоо машин зам руу ордог юм уу зөндөө биш одоо хин хин те. Тэгэхэд маань орчны хаалгаар гарч ирээд тэр голын хэсэг рүү бол авто машин юусоо явахгүй. А зөвхөн одоо онцгой тохиолдолд галын машин болон айл нүүз буулах үед нь тийш гоордог ч гэсэн юм уу те. А тэгээд бас ногоон байгууламж одоо нийтийн эзэмшил нь болохоор манайх бол нийт одоо барилгачих талбайныхаа 70% нь байж байгаа. А барилгачих талбайны өөрө 30%тэй. Тэгэхээр бид нар нөгөө улсын шаардлага яг тонгоруулаад хийчихсэн те. Тэгэхээр яг иргэдрүүгээ чиглэсэн юм одоо илүү анхаарсан тийм төсөл байж байгаа. Тэгэд залуу хүмүүстэй хандаж хэлэхэд бол одоо тэр барилгын цогцлбор нь яг цогцлбор хороололоор нь шийдсэн дэр төслөөс илүү их сонголтоо хийгээсээ дээрээс нь барилгын материалын чанар гүйцэтгэл дэр маш сайн анхаарасаа тий. Одоо манайх бол яг болцооны одоо үнээр зах зээл дээр бол ерөнхийдөө стандарт орон сууцны үе зарагдж байгаа. А би зүгээр одоо баахан төслөө магцсан болохоо гэдэг яагаад зүгээр нэг одоо одоо метал тий одоо манайх чинь метал фасад та байж байгаа гадна тал нь. А жишээ нь бид нар бол хөөсөн фасад хийгээд яаж болох байсан. За хөөсөн фасад ингэж явуулсан байсан бол тий. За 3 жилийн дараа Монгол
Монголын уурын амьсгал ч өөрөө ямар үлээ шороотой, салхитай нөгөөдгөр үнгээд хог шорооцгээ тэгээ хаграад ингээл нэг хідэнчлийн дараа нөгөөдг нь ерөөсөө онцгүй юм болчдаг тий. А метал фосфаттай байдлыг хэд одоо тэр нь одоо доор яал одоо барилгынхаа амьдралын туршид ингээд байгаар ийм төлөвлөлт явж байгаа байхгүй. Тий. Батлаа үү. Доо толно шүү дээ тий. А тэгэл нөгөө нэг чанаргүй барилга юмнууд дараа нөгөө хүн хэдий аваад орцсон ч гэсэн дараа нэг уурсгалт сурт за ийм аа янцлуулаа тийм аа янцлууд ингээл нэмж хүний карманаас гараад идэв мөнгө. Би өнөөдөр 1500-аар байр авцсан байж болно. Надад өнөөдөр хямдхан юм шиг санагчааж болно тий. Гэтэл та тэр байранд ороод 3 жилийн дараа танд ямар асуудал үүсэх вэ? 5 жилийн дараа ямар асуудал үүсэх вэ? Тэгэл эргээд нөгөө эргэдэхэн халаасаас мөнгө гараад идэв чанаргүй. Одоо бас яг нөгөө хамгийн баярлуучтай сая ингээд та одоо өөрийнхөө төслийг гоё жишгээр нь ярьлаа тий. Жишээ зөндөө ингээд авч ирлээ. Одоо манай одгэрлийн холбооныхны бас нэг хийсэн айгүй томохон дэвшин нь бол цагун төсөл хороотой хамт яг энэ дээр үнэн дээр бөгөөд барилгын чанар дээр за дээрээс нь хин хин яаж бариад яаж хин худалдаж аваад байгааг одоо нөгөө шилэн данс гэдэг шиг нээлттэй болгосон шүү дээ тий. Тэр эн чинь бас нэг салбарын үүд бас ингээд нөгөө ахиц дэвшил бас их гарч байна. Даанч та юу хэлэх гэжсэн бэ? Би болохоор ингэж байна. За бид үүн шлээ. Зүгээр орон сууцнд орох тухай асуудлыг сая баг ярьчлаа. Тийм. Тэнгууд гэр хороолт нь тий, тав тогтоо орчинд энэ залуучууд бас амьдарч байгаа шүү дээ. Тэр нөхцөлийг бүрдүүлэх тал дээр бас ажлуудыг хийх хэрэгтэй гэж бол харж байгаа байхгүй. Магадгүй инженерийн шоум сүлжээний асуудыг шийдэж өг. Эсвэл яг нэг маш зөв тохиромжтой нэг маягийн зургийг ард иргэдэд өгөх ёстой тий. Ийм үйлчлэгийг бол төрч үзүүлж болно, хувийн хөвчөж үзүүлж болно. Тийм болохоор ингээд явах юм бол энэ залуучууд бас нэг боломж харагдана. Магадгүй нөгөө залуучууд нэг залуу байлаа гэр бүл зохиолоо орон сууц хэрэг болно. Тэгүнд хашаандаа нэг сайхан байшин барих хэрэгцээ гарч болно шүү дээ. Тэгхийн тулд дахиад бодох хэрэгтэй байхгүй. Тэр газар хөдлөлийн баалт нийцсэн тийм инженери геологийн энэ бүх судалгаанууд нь нийцсэн тэр боломжийг бид нар хангаад нэг маягийн зург өгөө ингээд явчих юм бол тэр залуучууд бас нэг боломж гэж харж байгаа. Гэтэ энэ дээр заавал нэг үн нэхэд байхгүй тийм нийтлэг нэг тийм зураг малдгүй цахим сайтууд дээр ингээ байж л байгаа л да тийм үстэ хамгийн гой гой зургууд нь тэгэл байж их юм бол энэ чинь бас нэг хөгжүүлэлтийн ажил гэж харж байгаа байхгүй. Одоо ингээд энд болохоор барилгын хөгжлийн төв за барилгын компани архитектор гээд ингээ салбар болгоны хүмүүс төлөөлвэй штэ тэгээд яг энэ үед би бол ямар одоо үйл хөдлөх хөрөнгө зурчлагчид гэдэг бол нөгөө худалдаа авагчийн зан төлөв хэрэгцээ шаардлага нь юу вэ те юун дээр сонголтоо хийгээд энэ ямар асуудлууд үүсэт энэ гэдэг зүйлүүдийг байнгын одоо бид нар ингээд өдөр тутамдаа танилцуулж явж байгаа. Тэгэхээр сая бол одоо энх баяр ярьж байна. Тэр нь болохоор бид нар нөгөө чанарынхаа асуудлыг одоо чанарын асуудлыг ард гарахгүй байгаад байна шүү те. Ер нь бол барилгын асуудал нь болохоор чанар дээр очиад асуудал үүсэт энэ. А гэтэл хамгийн гол зүйл нь болохоор нөгөө амьдралын хэм маягийг яаж бүрдүүлэх юм? Яаж тэр залуучуудын одоо гэртээ очиод тэр орж гарах хугацаанд тэр гэрийнхээ орчин тойронда яаж нөгөө ажлын стрессээ гарах юм гэдэг энэ дараагийн шатны зүйл рүү бид нэр ерөөс орж амжихгүй байгаа тийм. Тэгэхээр гэтэл болохоор худалдаа авагчийн маань хэрэгцээ шаардлага маань одоо хөгжөөд байна тийм. Одоо илүү сайн орчныг илүү одоо нөгөө креатив юм төлөвлөлттэй барилгын компанийг ингээ хайж байна. Гэтэл тэр маань байдгүй бүгд яг ижлэгэн стандартын барилгууд байдаг. А тэгээд тэр чанараас олоод ямар асуудал үүсэж байгаа вэ гэхээр нөгөө ирээдүйд үл хөдлөх хөрөнгийн үн маань өсөх ёстой байтал ядаж үнэ барих ёстой тий. Гэтэл бүхэл барилгууд бол 2-3 жилийн дараа үнэн унаж байгаа. Тэр нь таны төрөө нийлсэн одоо барилгын компани 3 жил болоо орхигчдаг тий. Тэгээд сөөх рүү шилжүүлдэг. А мөн энэ дээр болохоор нөгөө ашиглалт үйлчлэгээний байгууллагууд маань бас хөгжих хэрэгтэй байгаад байна. Тэгэхээр энэ асуудлуудаас олоод одоо яг энэ салбарт юу болж байгаа гэхээр хамгийн нэг төрөнд үнэлгээ маань үл хөдлөх хөрөнгө маань үн өөр үсгэ болцсон. Тэгэхээр залгуучуудын хандлага одоо хаашаа яваад байна гэхээр ер нь газар аваад канад технологи ч юм уу хаус барьцсан зүгээр байна. Заавал том байх шаардлагагүй. Тэгэхээр би 200 саяар 300 саяар байр аваад дараа нь энэ маань 3-5 жилийн дараа үн нь 15-20% буурдаг дунджаар. Тэгэхээр хаус авцсан нь илүү яг өөртөө таарсан тэр амьдралын хэрэгцээг бий болох боломж байна гэдэг. Сайн нөгөө манай цэцэг бямба чинь нэг хаус байраа тэр үнэлгээ нь айгүй одоо ер нь аль нэг 80 м квадрат байрны хэмжээний маш гоё хаус барьж байгаа. Тэр 200 хэдэн сая 300 сая ярьбай амдураг бол боломж хэцүү шүү дээ. Яг хэцүү. Гэхдээ энэ бол нөгөө 8% зээл эдэрт хамрагдах гэдэг. Тэгэхээр зүгээр гол явмаар одоо ингээд энэ дээр ярилцмаар байгаа зүйл юу вэ гэхээр бид нар тэр хүндээ ээлтэй хот гэдэг юм одоо аягах яриж байгаа тийм. За хүндээ ээлтэй хотыг бид нэг их одоо бүрдүүлж чадахгүй байна. Тэгвэл хүндээ ээлтэй
хүндээ хэлтэ хотгон хороол гэдэг бид нар бий болох боломж байгаад байгаа те. Тэгэхээр энэ дээр арайны жоохон илүү сэтгэл гаргахчгал нэг тийм зүйлүүд л ер нь бол орчин гайгүй анхаарах хэрэгтэй. Энэ цааштай ер нь бол хот байгуулалтын бодлын бичвэрнүүдийг хийж яхад бол айгүй олон бүсчил гэдэг юм. Энэ хэсэг нь ногоон бүс, энэ хэсэг нь бол аял жуулчдын бүс. Энэ хэсэг нь бол аж үйлдвэрийн бүс ч гэдэг юм уу. Тэр шиг одоо бид нар бол магадгүй жижигэн ч байж болно те. Нэг хэсэгчсэн ерхий төлөө хийж яхад тэр болгоныг тусгаад тэр тэр орчинд амьдрах тэр залуучуудын тэр гэр бүлүүдийн бүх хэрэгцээ шаардлагыг хангах ёстой гэж харддаг байхгүй. Тэр нөхцөл бололцоо бүрдүүлэхэд бол газраа зөв болох ёстой. Дүнгууд тэр орон нутгийн тэр сумын ч байдгүй аймаг нийслэлийн удирдлагууд маш зөв ойлголттой байх ёстой тий. Гэт нэгдсэн энэ магадгүй энэ цогц системийг бид нар бол цаашдаа хийх ёстой. Тэгжиж аюу зөв хөгжил рүү орох ёстой байхгүй. Тэгэхгүй болохоор ингээд магадгүй ингээд төрийн өнцгөөс ярих гэдэг л. Дүнгууд одоо архитектор өөрийнхөө өнцгөөс ярихд тийм шүү дээ. Төрийнхөө биш. Яг одоо бол яг хүмүүс байшлын сонгож гинүү, үнийн сонгож гинүү тий. Эсвэл орчныг сонгож гинүү, найз нөхдийнхөө хүрээллийг сонгож гинүү. Маш олон асуудлаас болж орон сууцаа өөрөө сонгож байгаа байхгүй. Тийм болохоор хамгийн залуучуудад хэрэгцээтэй чухал зүйл бол ногоон байгууламж тий, ая тухтай амьдрах, төсөм мөртлөө өртөг зардал багтай. Та нар барилгын материалын чанарын асуудлыг ярьж байна. Энэ бол маш чухал асуудал. Дээрээс нь энэ залуучууд бас загварлаг орон сууцыг бас хүсэж байна шүү дээ, тийм үү? Загварлаг шүү дээ. Магадгүй ковидын энэ нөлөөнөөс болоод залуучууд бол гэртээ тий онлайнаар ажиллах хийх бүхэл бололцоо нэгдсэн шүү дээ. Өнөөдөр магадгүй одоо зэт үеийнхэн гэж яриад байгаа. Энэ хүмүүс бол ерөөсөөл өөрийнхөө хүсэл зорилгоор өөрийнхөө яг хүснээр л амьдарч байгаа залуучууд байгаа байхгүй юу? Тийм болохоор энэ залуучууд юу хэрэгтэй вэ гэвэл гэрээсээ сайхан ая тухтай орчинд ажиллаа хийждэг, тий, өвөр хүүхдүүдээ сайхан гаргаад явждаг. Энэ нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэж бид нар харж байгаа. Тийм болохоор барилгын зураг дээр ч тэр энэ орчин төлөвлөлтөн дээр нь ч тэр энийг одоо бид нар заавал тосгож явахгүй болохгүй. Дээрээс нь хөдөө орон нутгийг заавал бутах ёстой. Одоо магадгүй сум дээр жижиг сууцнуудыг бариад эхэлж дээ, тий. Тэгмүү тэр нь инженерийн шугам сүлжээнд холбогдсон байх ёстой. Бас л тэр чинь гэр хоолд байж байгаа л тийм малчин айл сумда ирээд үр хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт нь өхийн тулд бас нэг хөөрхөн нэгээс хоёр өрөө тийм магадгүй 30 40 50 квадрат ийм орон сууцнуудыг бариад эхэлсэн. Тийм болохоор энэ нь магадгүй 50 60 сая төгрөгийн өртгөөр тэгтээ чанартай инженерийн шугам сүлжээнд хангагдсан энэ орон сууцыг бол сая Хинтээ аймгийн Батноор Баян овоо гэдэг сум дээр жижиг сууцыг ашиглалтанд оруулсан шээ. Гэх мэт тэр янз бүрийн боломжууд байна. Тийм болохоор ингээд маш олон талын өнцгөөс нь харчих юм бол барилгын зурагч талдаар ярих юм бол Солонгос болон Японы яг жишгээс харах юм бол яг эхний нэг давхртаа буюу Солонгосын төвшөндөлтөө би Солонгос байж исэн болохоор мэдээд яг авц зогсоол гэсэн асуудлыг газар дээр огт гаргадгүй. Дандаа газар дор 1 2 3 давхраараа буюу давхарлаад бүгдийг нь оруулдаг. Газар дээрээ дандаа ногоон байгууламж үндсэн байглаа. Тэгэхээр хүүхдийн толгойн талбай, олон нийтийн бүс, хөвгшөд залууч зориулсан тийм талбаануудыг дүргэдэ байгуулдаг байхгүй. Монголд бас тиймэрхүү жишгийг бий болгох яасан бэ гэсэн бас санаа байдаг. Яг Улаанбаатар хотод асуудал болоод байгаа зүйл байна. Юу штэ, авц зогсоолахгүй. Авц зогсоолыг бол газар доошоо шийдсэн арай л зүв болж иж зурагцлал дээр ч гэсэн арай илүү нэмэлттэй болж ирнэ гэж байна. Одоо та дөрв маань бол одоо энэ салбарын нэлийн мэрэгчлийн хүмүүс шүү дээ. Би бол бас яг нэг ажилдаг нэвтрүүлгийн бас цагаар тий. Гэхдээ би бол одоо үзэгчдийнхэн хүмүүс ч юм ярихад жоох эсэргүй юм ярих чинь л. Одоо энэ хотын төлөвлөлт, барилга төлөвлөлтөн дээр маш нарийн бүр юм нэг одоо юу гэдгүүлээ миллиметрийн зөрөө гаргахгүй бүр сайн нарийн харахгүй бол одоо яг энэ хуучны буруу одоо дураараа барьсан орон сууц дураараа барьсан юмнаас чинь болоод одоо өнөөдөр яг нүдэнд харагдчихж байгаа нь бидний одоо төгжрэл тооцогдож байгаа. Одоо жишээлбэл тэр уулын замаар нааш явхад бүх байшин хорооллуудаас байшин хороолууд дотроо бүглэрдэг юм уу гэхэл ингээл асуурт үүсч байгаа хөө. Тэгээд дээрэс нь одоо яг энэ дахиад нэг буруу орон сууц хороолол худалдаж авахаас өмнө ер нь хэлэхэд одоо энэ залуучууд маань ч гэсэн яг нөгөө нэг магадгүй мөнгө гүү болоод эсвэл мөнгөндөө тааруулаад орон сууц авна гэдэг бол хоол авч байгаа шиг байж болохгүй байхгүй тий. Ер нь хамгийн сайн сонголт чанарыг харж хагаад хөрөнгө оруулалт хийхгүй бол нөгөө буруу юм руу наваач хөрөнгө оруулалт хийчихдэг. Анх удаага орон сууцанд орж үзэж байгаа хүнд бол эхний орон сууц бол бараг л станаэр нөгөө лак страйк гэж орчиж байгаа. Тэгэхээр хэрэглэгч, зуучлагч, гүйцэтгэгч энэ төр хоорондоо юм гурвсан холбоогоо маш сайжруулад явахгүй бол энэ хот ч өөрөө цааш та 1000 алтан байшин бариадч
гоё байха болоод удах гэдэг юм. Түрүү одгэр л бас их гоё сэтгэв хөндлөн шүү дээ. Ер нь салбарын ингээд ерөөхд нь ярих одоо яах вэ? Гол нь энэ хүн дийлтэй баймаар байна. Хүн дийлтэй хот баймаар байна гэд. Одоо яг энэ мэрэгчлийн хүмүүс байгаа дээр би бас одгэрлийнхаа хүндсэн манай нийгмийн хариуцлагатай нэвтрүүлэгт маш их нийгмийн хариуцлагыг үйлдэсэн нэг зүйл нь юу гэхээр одгэрл хүүхдийн тоглоомын аюулгүй байдлын тухай хөндөж эхэлсэн. Тэр тухай бол одоо олонний танил хүмүүс болон одоо одоо инфлюенсерүүдтэй тодорхой дуу хоолойгоо өргөх чадвартай хүмүүсийг хангалттай хэмжээнд одоо дуу хоолойгоо өргөсөн тухай үед тэр акц үлдэхтэй нэг тийм нийгмийн хөдөлгөөр далаадтай явааг дахиад энэ дэр ярмаар хүүхдийн тоглоомыг талбайг ер нь заавал хийх ёстой байтал зарим нэг хийхгүй орчихдгоо. Энэ хүүхдийн тоглоомыг заавал ингээд бүр хийхтэй аюулгүй хий гэдэг юм их ингээд та одоо өөрөө хариулчих учх тий шахаж шаардаад хийж болдгоо юм уу? За тодорхой бас ингээд таны ажилдаа ингээд ууж ярьж байгаа юм биш шүү. Таныг байхд ууж бай байхгүй гэж ба ер нь энэ хүүхдийн тоглоом дээр энддэг асуудал айгүй их болчлоо. Ер нь. За хүний амнаас хүүхдийн амнаас үүдсэн тохиолдлууд байна. А тэгтээ насан туршдаа арилшгүй биеийн дээр гажигтай, соривтой болчихсон тохиолдлууд байна. Тэгтээ энэ дэр би юуг буруутгах чаах хэрэг тийм барилга бариад тэрнгүүрийн мөнгө олоод цаашаа барилга барих хэрэг байна уу? Тэр олон айлын даад жаргалын эхлэл бол хүүхдийн аюулгүй байх ганцхан талбай нь хүүхдийн тоглоомын талбай. За хэдүүлээ сая зээлмэл гэл ингээл янз янз зээлийн барилга төлөвлөлт. Хүүхдийн тоглоомын энэ стандарт хүүхдийн тоглоомын энэ одоо аюулгүй байдлыг шахаж шаардаад зүү хийлгүүлж болдгоо юм уу? Эсвэл буруу хийсэн тохиолдолд нь яг хариуцлага хүлээлгэдэг юм бэ? Энд дээр та хариулач. За бас л нөгөө зураг төсөл рүүгээ л орох гээд байна л да. Ер нь бол ингээл бас л төлөлтийг зүү хийх ёстой. Магадгүй орон сууцны барилга байлаа гэж бодоход давхрын өндрөөс хоёр барилгын хоорондын зав баггүй байх ёстой. Хамгийн наацхан шаардлага. Зөвхөн сая энд хариуллаа тий. Ер нь орон сууцны зогсоолууд нь бол газраас доош байх ёстой. Хүүхд гарч ирээд аюулгүй орчинд амьдрах. Тэ тав тогтоо орчныг үүсэх ёстой. Ногоон байгууллагуудыг үүсэх ёстой тий. Гэтэл өнөөдөр яаж ийг бол би түрүүн хэлсэн яг стандарт том хэмжээний тий хороллуудыг бий болгож ийж энэ асуудал цэгцэрнэ. Тэгвэл дан ганц орон сууц барьчаад хажуудын тогтоомын талбай зогсоол гэдэг энэ нийгмийн хэрэгцээнүүдийн шаардлагыг хангуулъя хэр болохгүй байхгүй юу? Тийм болохоор цааш таа бол цогц хэлбэрээр өөр ингээд газрыг ингээд хэсэгчлэе тий 5 гаар, 10 гаар, 20 гаар магадгүй бүр томоохон хэмжээний хотуудыг байгуулж бидний асуудал шийдэгдэнэ. Тэхинд бол одоо дахин төлөлтүүд гэдэг гарч ирсэн шүү дээ тий. Энийг бол зайлшгүй ярих хэрэгтэй. Магадгүй одоо хийгдсэн байгаа тий. Энэ тогтоомын талбай барилга боломжийг ашиглан дэх үед нь хийв үү? Эсвэл сүулт нь хийв үү? Сөөх нь хийв үү тий. Энэ асуудал чи айгүй бас авч үзэх хэрэгтэй асуудлууд энийг. Одоо гэхдээ яг тухайн эдлбэр газар бүрдээ ирээ ярих биш нэг 5 блок гэдэг юм уу тий 5 эдлбэр газар нийлээд нэг өөртөө гэсэн олон нийтийн бүс байлгуул ингээд явуул арай илүү олон олон улсын жишгэд бол ерөнхийдөө тэгжэл явж байгаа. Миний нэг хууч хүмүүс тэгж яриад хууч нь орц ах нарын барьсан байр нь үчлэр хамгийн зөв төлөвлөлт юм билээ шүү дээ. Одоо арга амар том п эдлбэр юм байнгутаа дундаа маш том тоглоом. Дахиад нэг п эдлбэр байнгутаа маш том тоглоом. Блок блокор нь явна гэсэн үг. Тэгээ одоо данс тэр п-ийн голт чинь бүгдэнд байрлал орцсон л та. Тэр хүүхдийн тоглоомын аюулгүй орчны бий болох акц ер нь хэр нөлөөсөн цаашаа ер нь яаж явах вэ? Бас танаа албач юу хийсэн бэ шүү? Хамгийн нөгөө нэг аюулгүй тоглоомын талбайг бий болгож байгаа барилгын компаниудыг бас тодруулаад хэсэн. Энэ тохиолдол ер нь яриач надад их таалагдсан. Яагаад гэхээр мэрэгжлийн байгууллага нь өөрөө дотоод хүмүүсээ бас ингэж сурчлаад болох юм болоолаад болохгүй нь болохгүй байх нь бас их зүгээр л санагцлаа да. А яг энэ нөгөө хүүхэд эрхэм орчин гэдэг аян өрнөлсөн үргэлжлүүлж байгаа маш олон саналууд ирээд анх бол бид нэр тодорхой нэг тогтоомын талбайг сонгоод энэ дээрээ тодорхой хэмжээнд бас нэг нийгэмд тоо хологоо өргөн мессеж өгье гэдэг юм мэдсэн шүү дээ зоригтой байсан тий тэр нь болохоор одоо үргэлжлээр нөгөө Positive Mongolian төвшөө дөлгөө ингээд залуучууд байдаг тэд нэр одоо нэг 10 удаагийн контент хийхээр ярьж байна за барилгын яамта бид нэр хүүхдэд ээлтэй одоо хамгийн сайн хороолыг шалгаруулахдаа ямар стандартыг барих уу гэдэг дээр уулзалтуудыг хийсэн. Тэгэхээр 2018 онд хүүхдийн тоглоомын талбай стандарт гэдэг тийм стандарт гарсан юм байлээ. Тэгэхээр энэ стандартын дагуу баригдсан барилгууд нь стандартын дагуу хүүхдийн тоглоомын талбай нь хэр байгаа вэ гэхээр энэ өөрөө бас жоох асуудалтай. Тэгэхээр энэ дээр ингээд дараа дараагийн асуудлууд үүсэж байгаа. Тэр нь болохоор улсын комисс хүлээж авахтаа яг тэр стандартыг нь барьж байгаа юу?
гэдэг асуудал гарч ирж байгаа. За дахиад нэг асуудал нь болохоор энэ хүүхдийн тоглоомын талбай дээр эндээд байгаа хүүхдүүдийн асуудал юунаас үүсэж ийм нөгөө барилгын гүйцэтгэлийн хяналт гэдэг юм ер нь бол маш муу байдаг юм байна. Захиалагч одоо гүйцэтгэгч гэдэг юм те ингээд барилгын компани барилга тэр хүүхдийн тоглоомын талбайг бариад дууслаа. А тэрэн дээр тэр аюулгүй байдлыг хянаж байгаа хяналт маань өөрөө инженерүүд маш цөөхөн ч байдаг юм уу. Ингээд ерөөс анханаас нь тэр нэг гол суурийн бэхлгээг нь хийгээгүй орхигдсан юм асуудлуудаас бол гол суртаа унтсан ч байдаг юм уу. Ингээд ийм асуудлууд гарч байгаа. За бүр инженеэр тайлбарлахад одоо манай холбооны байр байдаг ийм газрын арталд ингээд бид нар хойгоороо одоо нэг ийм орон сууцны хороол дундуур гараад ингээд машин лгаа явдаг. Тэрэн дээр нэг алхаж ийсэн чинь юуны төмөр хашааны доогор яваад ингээд цахилгааны утас төмөр хашаа руу ороод ирцэн. Тэгээ бороо орцсон өдөр байсан. Тэнгүүд нөгөө утаснууд ингээд ярдоогоод сэмэрцэн те. Тэгэхээр энэ бол тэр төмөр хашааг дагаад цахилгаан гүхэн тодорхой. Тэнгүүд энэ дээр манай албай маш хурдан тэр сөөхтөн альбом бичээ зураг аваад ингээд өгч байгаа. Тэгэхээр энийгээ бид нар яах вэ гэхээр одоо нэгдсэн байдлаар энэ дээр ерөөсөө дордорхно одоо барилга гүйцэтгэгч компани те захиалагч компани. Тэгэхээр энэ дээр бид нар туршлагагүйгээс болж байгаа зүйлүүд маш их байгаа байлээ. За тэгээд энэ аяны хувьд бол цаашаа үргэлжилж байгаа. Цаашаа үргэлжлээд нэлээд бас ийм томоохон тэн кампайн болохоор ингээд төлөвлөд явж байна. А бид нэр хамгийн сайн тэр хүүхдийн тоглоомтой газрыг одоо магтан бас дуулах хэвээр. Тэгэхээр бас маш сайн үнэхээр үлгэр дуурайл болох үс ийм хоттой хүүхдийн тоглоомын талбай тогтхнод их байна. Тэгэхээр тэднэрийг бас сурчлах дээр барилгын яам одоо бас ийм шанал мал өгд юм бэлээ. Тэрийг бас хийхэд ингээд үргэлжлээд явж байгаа. Би одоо нөгөө түрүү та хэдийнхэн ингээл ярианууда сонслолт та бол бас илж шít өдөр нутагт бас орон сууцнуудыг бий болгоод ажиллаар нь хангаад тий. Одоо ингээд бас түрүү ингээд солонгос гээ ярьсан чи бодогдлоо та. Азийн орнууд бол одоо нөгөө залуучууд нь эдийн засгийн том чөлөөт ус болсон хотуудад амьдарч байгаа учраас төрөөсөө орон сууц бол хөгжцсэн тий. Нэг хоттоо 3 сар ажиллачаад дараагийн хот руу очиж ингээд явдаг. Дижитал хэл Airbnb хөгждөг ч юм уу тий. Солонгосын одоо би нэг гоё гоё жишээнүүдийг аяваа харсан л та. Одоо компанид олон жил ажиллаж байгаа хосуудыг ингээд урчлагын шийдэж өгөөд тэгээ хөнгөлтөө зөөл өгдөг. За жишээлбэл тэгээд тэр том нэр бүхий компаниа дагаад орон сууцныхон оролцоод нь ингээд компанийхаа төв байрыг дагаад дагаад байршлаад явдаг. Баригчдаг тий. Бүсээр ингээд явчихдаг. Арай ойрхон. Тий. Тэгэхээр одоо би бас айгүй гоё гэгээлгэр л харж байна л да. Сая нэг айхтар юмнууд бас ингээд засагдж байгаа юм байна. Эндээс 6% шийдэж байна. Засаг төр ингээд сайхан оролцоод явна гэж юм. Тэгэхээр одоо би ингэж бодоод байгаа хгүй. Манай худалдаа авагч нарт бас их учир байгаад байна. Тэ? Ингээд зээлийг бас их буруу ойлгодог. За бараг л одоо 8-6 олдчихвол та нарийн ингээд төлчихнө. Тэгээ авчвал ингээд одоо бас нөө энэ ч бас нэг зогссон шалтгаан эргэн төлдөх удаашралтай байсан юм билээ шүү дээ. Ковид гарахаас өмнө. За энэ ч гэдэг мэд дуусахгүй юм ч гэдэг хизээч яас яах вэ нөгөө манай нөгөө сүх талаат л өхөр амар гэдэг шиг нэг тийм хариуцлахгүй хандлагаас болоод манай барилгын салбар чи өөрөө бас би нөгөө буруу ярьж байгаа хүмүүст нь бол дургу байна. А үнэхээр эрсдэл гаргаад чанартай орон сууц хийх гэж байгаа хүмүүс бол асар өндөр эрсдэл гаргаад асар их хөрөнгө мөнгө гаргаад зараад байдаг. Худалдаа авч нар маань өөртөө бас их хариуцлахгүй байна л да. Тэгэхээр энэ тал дээр одоо нөгөө холбоо одоо бидний энэ ярьж байгаа яриа бас нэг одоо нөгөө хүмүүс бас нэг хөшүүрэг өгөө те өөрчлөх юм болов уу гэж бодож байна. Тэгэд энэ сая төрөүний жишг жишг хороолдуудыг ингээд барьна гэж гэхдээ энэ нь одоо юу вэ хот ч өөр ингэж тэлэлтийн шок болчлаа гэж би ойлгол байнал та. Ерөөсөө манай тэлэлтийн шок үргэлждэг цаг бол ерөөсөө 5 цагаас 9 цагийн хооронд байсан чи одоо 5 цагаас 12 хүртэл яваад байна. Тэр орон сууц одоо энэ өмнө буруу баригдсан байшин нурааж болохгүйгээс хойш хотын одоо шинэ зохицолбор тань яриад байгаа жишг хороллууд хаагуур баригдах юм, хаашаа тэлэх юм, хаан байвал цогтой ин гэдэг талаар та хэд манаас давчхан давчгийн яривал одоо. Одоо Улаанбаатар хот бол баруун сүүл зүүн тишгээл дагж тэлж хөгчхөс өр арга байхгүй. Энийн тулд яаж нэг бол Айрэ Сити, Майдер Сити гэдэг хотуудыг байгуулъя. Гэгээд Монгол Улсын засгийн газрын шийдвэрүүд гарчихсан. Тийм болохоор хүсв хүсээгөө одоо баруун тишгээ хөгжнө. Тэр нь хэлсэн. Одоо сүүлийн үеийн залууч бид нар байгаад бол залуучууд руу чиглэсэн асуудлыг ярьж байгаа учраас залуучууд бол гэрээсээ ажиллаа тав тухтай хийх нөхцөлийг бод бид нар бүрдүүлчих өстөө. Хүссэн хүсээгүй өнөөдрийн нийгэм бол тийм болчлоо шүү дээ. Тийм. Зарим цагийн зүрхэн дээр ажил хийж байна тийм үстэ. Өнөөдөр одоо би архитектор хүний хувьд ярихад өнөөдөр суурийн зураг зурулыг барилгын ийм
30-ийг хэрцэн 40-ийг хэмжээтэй суурийн зураг гэхэд бид нар нэгдсэн платформ ом дээр олон улсын тэр сайтн дээр тавьчихаа байх. Тэнгүү цагийн зөрүүтэй нэг энтгэл нөхөр гарч ирэн гутаа. За би таны зургийг 2 хоногийн дараа бэлэн болгоод гэхэд бид 2 хоноод өглөө босоод ирэхэд тэр зураг бэлэн болчихоо байхгүй. Тэрнтэй адилхан өнөөдөр бас бүгдийг ингээд нэгдсэн хамтын офис цуугаад ажилтдаг гэж ойлгож болохгүй. Ер нь цаашдаа бол энэ онлайнаар ажлууд бол явна гэж би харж байгаа. Онлайн сургалтууд бол айл гэдэг яваад эхэлчихсэн. Энэ рүү шилжнэ. Тийм болохоор хотын төвжрлгүй үсэд тийм үү. Дээрээс нь аюугүй харуцтай, ай тухтай, агаар гойтой, агаар сайхантай газар л одоо залуучууд энэ хүмүүс амьдрахыг бол хүсэж байгаа болов уу гэж харж байна. Дээрээс нь нэг өндөр төлөлтөй байрлалд нэг орохыг бол хүсэхгүй байх. Магадгүй тийм нэг гэр лугаа алхаад орчдөг. 2-оос 5 давхарч байт юм уу тийм. Ингийн бол энэ чинь хамгийн одоо тансаг зэрэглэлийн тийм. Тийм орчин бүрдэм болов гэж би харж байгаа. Магадгүй хэд өндөр байгаад байгаа нь бол тийм тааламжтай биш. Энэ бол магадгүй газар нутгийн байш химжээ багтаа хит чигүү байршилтай ч гэдэг юм уу. Ийм бүс нутгуудад хийдэг төлөвлөлт. Манайх шиг өргөн уудам нутгтай газруудад бол өндрийн бүсийг бол зарлж өгөх ёстой. Дээрээс нь гадны төгчлөлтийг маш сайн хийж өгөх ёстой. Ингийн бол хүсэн хүсээгүй тийшээ бол залуучууд очиж ажиллана, амьдрна. Тав тухтай орчноо бүрдүүлнэ. Зарим аж ахуйн нэгжүүд нийгмийн ажиллагааны өмнө тэндээ офис байгуулна тий. Зарим нэг аж ахуйн нэгжүүд бол бүр хувийн цэцэрлэгийн хүртэл байгуулсан ажиллаж байгаа шүү дээ. Тэнд нөх ажилчдынхын хүүхдүүд очиод ая тухтай амьдраад тий. Тийм болохоор төлөвлөлт бол айгүй чухлаа. За таны шийдэл юм нөгөө хот гэрлийн шийдэл ямар вэ? А төлөвлөлтээр надад ийм бодлоо. Яг өөрийнхөө шийдэл зэрэг хэрвээ чи яг өөрчилж болно гэвэл. За өөрчилж болно гэвэл би ийм юм өөрчилмөр. Хотгон хорооллоод бүгдэнд нь шатал бас хийж өгмөр. Тэр шатал бас нь яадаг вэ гэхлээр тодорхой сургуулиуд руу явдаг амралтын өдрүүдэд бас тодорхой одоо нөгөө кино театрч гэдэг юм уу, ска резортч гэдэг юм уу тийм газрууд руу явдаг юм маршрутын хийж өгд. Тэгэх юм бол нэг одоо шатал баасанд хідэн машин одоо явах тэр хүүхд зөөх хүүхдүүд орохын тийм. Тэгэхээр энүүгээр бид нар төвжирлийг шийдээд тодорхой хэмжээний нөгөө хотгон хорооллын олон нийтийн тэр нэг харилцааг дэмжих тал дээр бас энэ өөр аюу гоё community үүсгэж байгаа тийм. А тэгэхээр олон улсад болохоор энэ одоо манайх шиг ийм нэвтрэлтэй болсон хотын төгжрлийг шийдэхдээ жишээлбэл цайны цагаар нь автобусны үнийг үнгүй болгочдөг тийм гэдэг ч юм уу. Тэгээ иймэрхүү ингээд менежментийг хийгээд бас энэ төгжрлийг шийдэх боломжууд байгаадах шиг байгаа. Яг юуны хувьд олвол одоо хайша нөхө гэдэг matter city одоо бүр баг туулыг сэтлэнч гэж үртэл ярьдаг шүү дээ. Тэгэхээр ингээд олон боломжууд байгаа байх тэр ингээд урт хугацаанда хийгдэх байх. Зүгээр одоо олвол нөгөө гадны орнуудад бол нөгөө suburb гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо бид нар чинь болохоо гэр burb болчиход байгаа шиг байна шүү дээ. Тэгэхээр яг энэ гэр хорооллыг дахин төлөвлөж байгаа яг энэ асуудлыг бид нар аюул сайн зохицгий чадах юм бол тодорхой хэмжээнд энэ хот дотор бас сайжруулах боломж байгаа болоо гэж харж байгаа. Гэтэл гэр хорооллын дахин төлөвлөлт маань яаж юм гэхээр тендер шалгаруулдаг, авдаг. А энэ дээр мэдээж нөгөө бизнесийн байгууллагууд бол бас л ингээд аюул хүндрэлтэй нөхцөлд явж ороод буцаагаад эндээс ашигтай гарахын тулд тэрийг яаж одоо төлөвлөлттэй яаж хүн дээлтэй болох уу гэдэг дээр нөгөө тэр нэг бас боломжинд бүрдэхгүй л байгаа юм л та. Тэгэхээр яг хоо илүү сайжруулах боломжууд гэдэг дээр одоо сая энэ хашаа гэд ярьсан тийм. Тэгэхээр хашааны хувьд олвол юу вэ гэхээр хотын төвд манай нэг юм классик таавар гэж байдаг тийм барилга дээр консалтинг өгчээсэн. Тэгээ бид нарын асуудал юу байсан бэхээр ингэ цирк тэрний хажууд нэг аюу олон байр удаа бүгдээрээ хашаагаар тусгаарлагдсан. Хашаа болгоны булан дохоод нь хог башис гэдэг байдаг тийм. Тэгээ нөгөө хотын төв нь мөртлөө тэрүүгээр ингэ хүн одоо гадны хүн амуу аваад явхаар маш юм таагүй орчин бүрдсэн. Тэгэхээр энэ хашаануудыг нь бүгдийг нь аваад тэр ногоон байгууламжаар хашна гэхээр манайх нөгөө жилийн дөрөв үйлрэлтэй болохоор бас жоохон хэцүү. А зөвөр энийг яаж шийдэж болох вэ гэхээр хашаануудыг аваад дунд нь тэр нэг секрети одоо нөгөө нэг бүтхүүдийг тавьчмаар юм шиг байгаа. Нийлээд тэгэхээр ийм байдлаар шийдэх юм бол хот өөрөө дотроо орц гарцыг шийдэх юм бол нөгөө төгжрөлчин бас харцсангүй шийдэгдэж болох байх. А тэгээд зөвөр ер нь олвол урт хугацааны гэхээс илүү яг одоо яаж сайжруулах уу гэдэг дээр л би санал хэлмээр байна. Тэр нь хотгон хорооллууд бас нэг юм байгаа энэ нэг баблаасаа гараад арай өөр тэр шатал бас байх юм өөр юм хөтөлбөрүүдийг оруулаад ирэх юм бол бас шатал бас шахахгүй санаа шүү дээ. Уянгагийн үед миний хувьд болох юм бол одоогийн нөхцөл байдлаа яаж шийдэх вэ гэдэг дээр л үнс фокус харуулах нь зүйтэй юм л гэж бодож байгаа. Одоо шийдвэл сая давка ярьсан тийм хотгоо хоорондоо дотроо төгсрээд өгдөг төв замруу орж амжихгүй. Тэд нар маань
Эдбэр гадруудаа миний хашаа, миний хашаа гэдээ хүрээлэг хүрээлэг давсан байгаа даа. Том том бетоноор хийгээл, том төмөр хашаагаар хийгээл. Тэрийгэ бүгдийг авч хаяад, орц гарцаа 2-3-аараа зааж өгөх хэрэгтэй, задалж өгөх. Тэгээд одоо шилдэл солонгосчд юм уу Японд ингээд очиход бүглэрдэг байхгүй. Нэг одоо хаалттай гудамж гэж огт байхгүй. Тойрол гараал явчихдаг. Тойрол гараад явчихдаг. Монголын нөхцөлд бас яг тийм Улаанбаатар, яг Улаанбаатар төр тийм зүйлийг бий болгох нь зүгээр юм болов. Үнэхээр миний эдлбэр газрын хязгаар нь байх ёстой гэдэг юм бол ногоон байгууламжаар ч гэдэг юм тий. Буц өгөр жижигхэн намхан хашаагаар хийгээд хаалгуудыг нэг 2-3 гаргаад өчөх боломжтой байхгүй. Тэгээд одоо шилэлд авцамаар ингэж явлаа гэж бодлоо. Миний санаа битгий хашаал гэдэг юм. Битгий хашаалаа л гэсэн үг. Одоо шилэлд орц хашаал болно. Ядаж орц явган хүнийхээ замыг 2-3 задлагдаг юм эсвэл машин дамжаад өнгөрөх боломжийг нээж өгсөн байгаасаа л гэж л үзэж. Окей. За таны хувьд та ч юм бол тийм хорвол хийгээд байгаа юм биш үү? Ер нь манад амьдрах гэхгүйгээр яг хэлдэг. Мэдээж ирээдүйд бол хөгжлийн шатанд бол тэгээд гоё болох нь тодорхой. Би бол барилгын компаниудад хандчих зэлгэд ядаж одоо байгаа барьж байгаа төлөвлөж байгаа юмудаа л өөрсөндөө тэндээ нэг жоохон сэтгэл гаргаад нэг мөнгө төгрөг санхүүг нь хаяад нэг айтайхан юм хийсэл гэж боддог байхгүй. Одоо инглиш таасаа нэг барилгын зөвлөгөөнөөс ирлээ гэж шít. Тэд нар тас цаг гаргаа үзэгчтэй маань ирсэн маш их баярлалаа. Яг зөвлөгөн болоод байна л да манайх бол. Тийм панелист хилцүүлэг. Одоо би нэг хөөрхөн асуулт асуух заяа. Албан хийсэн бос харуул ингээ сайхан чөлөө амьсгалж амьсгалаа гэж би ч бүр сүулдэв энэ барилгыг яах вэ гэж бодсон сууж ш. Одоо нөгөө фейсбુક дээр шим хөөрхөн пост байдсан шүү дээ нөгөө шинэ байрандаа ороод дүнгийн гудсаа тавиал нөгөө нэг эхнэрэн цаанаа хэц нөхрөн наан сууж муугаал анхны байрандаа орлоо энэ тэрэг та нар анхны байрыг яг яаж сонгож юм тухай яг үнэнгээсээ тухай юм байр ямар байр байв сайн байр байв муу байр байв одоо ч нөгөө нэг за та бити яг нэг судалгаагаар төрийн үн чимээс яг төрийн л хариулт юм байна. Одоо бол ерөөсөө залуучууд бол ерөнхийдөө аль бол 44-өөс сүүл бид барилга цагийн миний судалгаа гарч байгаа 44-өөс 54 метр квадрат бол яг ирэлттэй. А нөгөө залуучууд ч гэсэн залуу осо тодтолж явах бас тохиромжтой байна. Яг сарын төлөлт нь яг тухайн авч байгаа цалиндаа тохиромжтой байгаа даа. Тэгэхээр та хэд маань одоо цөөхөн минутанд тааруулаад анх яг ингэж байраа авч ич билээ. Тэдэн төрөний зээл аваа тэрийгэ тэгж төлөөд тэр нь айгүй гоё байжээ гэдэг юм яривал энэ хүмүүст манайх мотивашн болох байх. А бидтрийн саяг үзээд барилга авахтаа хүмүүс нилээн бүр 7 инч 1 огтлохоор болгоо хийж бид тэр. За танаас эхлэе. За миний хувьд бас нэг том боломж гарч ирсэн юм аа. Би өөрөө барилгын инженер архитектор мэрэгчлээ. Яг сургуулаа төгсөөд явж исэн. Тэнгууд бас л нэг орон сууцны хэрэгцээ шаардлага гарч ирэн гут ямар боломж байсан гэвэл миний аав бас барилгын инженер хүн байсан. Тэнгууд миний аавын найз нэг барилга урчсан. Тэн барилгын багш дэдэ байтал. Тэнгууд гут ерөөсөө л орон сууцнаас судалж явж удаа ерөөсөө аавдаа хэлэхгүй. За та найзаас л аавъя та. Найз тань өгчод уулзаач. Та яг багын найз юм ба штэ тий. Хилээд өгөөч гэдэг. Тэнгууд тухайн үед юу л 30 сая төгрөг байсан багта. Тэнгууд нэг 76 орчим метр квадрат 150 сая төгрөг болж илүү да. 2 өрөө. 3 өрөө. 3 өрөө. Тэнгуута 30 сая төгрөг өгөөд за мөнх жаргал гэдэг ах байсан. Индустри гэдэг компани захирал. Тэгвэл мөнх жаргал ах маань бас боломж өгөөд тий. Чи бас нэг 3 жилийн хугацаанд ингээ сайхан мөнгө угааж төлөөд миний дүнгээ орчоорой. Миний яалчгүй багын найз их хөвгт учраас гээд бас боломжийг олгож өгсөн. Тэгээ бас тэгж бас байранд орж илаа. Бас тэгээд энэ боломжийг бас янз бүрийн хүнд боломж байдаг тий. Магадгүй тэгээд хүн хүн дүүр өөр нэг бас боломж байсан. Миний аа бас урчлагын мөнгөний өгчээсэн тий. Ингээд анхны орон сууцтай болж байлаа. Анхны орон сууцтай бол мэдрэмж ямар байсан тухай? Уу яг л одоо ороод тийм нэг гоо газэн плитгээ тавиад нэг гудастаа тэгэл өөр очиод бас нэг бас анхны тэнд одоо бас байрандаа орчоод ганцаараа ч гэсэн тий. Яг сонж исэн мэдрэмж бол айгуул. Одоо бас яг тэр мэдрэмжээ олон залуучуудад өгөх гээд ажиллаж байгаа чинь бас баярлаа. За наач яст гайхалтай сонирхолтой асуулт байна. А миний хувьд бол анх байр авахтаа ерөөсөө санхүүгийнхаа асуудлыг шийдчихлээвэл байр нь хамаагүй юм шиг авч исэн юм байлээ. А за. Бараг л. Яагаад тэгэхээр түрээсийн байранд одоо манай ээж аваар бол 18 нас хүрээ чи өөрөө бүх амьдралаа өөрөө одоо цаашаа шидэх хэрэгтэй гэдгийг бараг 14 наснаас надад ингээд байнга сануулдаг байсан. Тэгээ 18 насны 20 наснаас байр түрээсэлж амьдарсан. Тэгээ байр түрээсэлж амьдарч яхад айгүй их зардал гараад байгаа юм шиг санагтаад ерөөсөө зээлээр өөрийнхөө байрандаа энэ мөнгө төлөх хэрэгтэй юм байна гэд тухайн үед 1.8% зээл гэж байгаагүй 1.7% хүүтэй зээлээр Голомт банкнаас
урчлагаа ингээд 30% ч гэдэг бүрдүүлээд айгүй өндөр. Айгүй өндөр. Тэгэнгүүтээ яасан гэхээр эхлээд бол байраа ингээд тайван сонгож байхдаа зээлээ давхар хөөцөлтөд эхэлсэн. Тэгээ нөгөө зээлээ давхар хөөцөлтөд эхлэхээр зээл нь айгүй хүнд асуудалтай. Бараг бушуухан л нэг байр олоод ир одоо одоо ийм хурлаар орно ч гэдэг юм уу. Тухайн үед тийм асуудал үүсчихсэн. Бушуухан байр олоод ир. Тийм. Ер нь бол эн чинь ингээд саяхны хүртэл үргэлжилсэн шүү дээ. Хүмүүс олоо нөгөө а зээл гарах гад байх гэл ярил баг хоёрхон удаа үзээ сонгогддог тохиолдол одоо ч байдаг. Тэгэхээр нөгөө хүмүүс санхүүгийнхаа асуудлыг шийдэх нь өөр айгу том проблем байгаад байгаа. Тэгэхээр тэр нь шийдэгдэх гээд байгаа бол байртай болжлаа юу гэдэг нэг ийм юм байсан. За надад бол яг л тэр зүйл бас гарсан. Тэгээд би одоо бодоход одоо богд хар хороод л одоо хамгийн хүн тороо шүү дээ тий. Тэгэхээр богд хар хороод би анхны 2 өрөө байр авч исэн. Тэгээ анхны 2 өрөө байра богд хар даваад сар болгоон 700 төлөө 800 мянган төгрөг. Тухайн үед шүү дээ. Ингээд юу төлдөг, зээлээ төлдөг. Тэгээд тухайн үед бол манайхт нэг юм эмхтэй хувцсны дэлгүүр ажилладаг байсан. Нөгөө дэлгүүрээ амжилттай ажиллуулна. Яг л дэлгүүрээр л одоо нөгөө зээлэнд орж ирсэн төлдөг. Тэгэхээр тэр дэлгүүр нь бол манайхыг данх байртай болгосон, машинтай болгосон байна. А тэгтээ хүү тэнд өндөр байсан. Тэгээ ингээд 2 жил яг хүү төлж аваад бүр үнэхээр ядарсан. Ер нь бол манай гэрэл үнэхээр ядраад за ингэжснээс баг тэгээд тэр чинь нөгөө мөнгө нь төлөгдсөн мөнгө нь баг 2 жилийн хугацаанд хэдийн 20-30 сая л үү. За би тэрийг санахгүй нь 30 сая төгрөг жишээлбэл төлсөн байлаа гэж үзэхэд 3 саяын зээлэнд орсон байсан. Тэг ингээд ийм асуудал үүсээд санхүүгийн жоохон шинжилгээ хийгээд нөгөө тухайн үед бол залуу байсан дараагийнхаа байрн дээр бол арай өөр сонголт хийсэн. За тэгээд тэр үед ямар асуудал гарсан бэхээр энэ барилгын чанар гэдэг бол үнэхээр асуудалтай. Манад тэнцээ манай хүүхд төрөөд тэг ингээд манай хүүхд байнга хамран битүрдэг. Бид нэр өөрсдөө бас нэг юм хоёр ашилтны нэг юм асуудлууд үүсэт байдаг байсан. Ерөөсөө амарч чадахгүй. Тэгсэн чинь тэр барилгын маань гадна талын одоо юм бэлтээ байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бэлтээ чи өөрө хамгийн муу баг хогоор ингэж нэвтрүүлж хийсэн тийм одоо юм муу элементтэй. Тэрнээсээ болоод ингэж амьсгалахаар хүний биед муу. За тэгээ ингэж барыг манах одоо маа найзууд бид нараас сэнийл дээрдик. Манай бас нэг найз авч ирсэн. Тэр байрны нэр бүхий байрны доо. Тэр нэр бүхий байр. Тэгэнгүүт яасан бэхээр нөгөө байрны юу болохоор байрны найр хийсэн чинь бидний өөрсдөө дээдли доотли айлууд нь бүр ингээд ярэ наймар сонсогддог. Бараг л игээд парных нь одоо тэр нөхөн ингээд бараг онгорхоо. Бараг нөгөө нэг кимчитэй хаал итгэхэр юуны халуун ногооны өнөр өнөртн гэдэг шиг л тийм зүйл болж ирсэн. За тэгээд тэрнээс хойш одоо би олол одоо үйл хөдлөлгөрнгийн салбарт 11 жил ажиллаж байна. Маш олон хүмүүсийг байртаа олгоход нэгэ бас туслаад ажиллаж байгаа. Тэгэхээр миний хувьд болохоор байрны асуудлууд ингээд аюу юм яригтай юм зүйлийг даван туулсан. Ер нь 3-4 байр авсан байна. Тэгэд яагаад тэгээд би аюу олон жилтэй хөдөлмөрлж ин байрны асуудал маань юм бэ гэдээ ингээд нэг хэсэг бол жоохон шаналж явж байгаа. Сүүлдээ болохоор тэрнтэйг аюу эвлэрээд би өөр энэ асуудлуудыг бүгдийг биеэр мэдэрсэн байгаа нь дараа дараагийн хүмүүс бол маш сайн зөвлөгөөгөө бас өгдөг. Тэгэд ийм зүйлээсэн. Тэгэл түрүүний хэлсэн алтгаа байхгүй нэг юм газан плэттэй яг л тэгж хэлжсэн. Юу нэ юу юм бэ таа чам? Анх нөгөө амар хашраад тэг энэ салбарлуу тэр чигт орцсон юм шүү дээ 11 жил. За ер нь олол яхад нөгөө дэлгүүр ажилласан нь банкнд ажилладаг байсан. Тэгээ банкнд ажиллахад энэ үйл хөдлөл хөрөнгө зуучлалын салбар айгуу одоо тухайд Осмоос өөр компани бараг байгаагүй. А тэгээ нэг гадагшаа яваад яг реалтор гэдэг хүнийг нүдэрээ харцсан. Тэгэхээр энийг олол би хийж чадсан юм тийм. Тэндээс агиуд юу авсан юм. За манай Батуугийн үед мэрэгчлэн хүмүүс нилэн гэрхэн хийсэн мэлгүүд анхных дээр. Анхных манайх хамгийн анхд би бол 8 уугийн зээлдэгчээр байр авч байсан. Тэгээс Солонгост нөхөртөө 7-8 жил тэнд ажиллаад сураад амьдраад ирээд түрээс юм байраар 5-6 жил явсан. Одоо шил Москва оролч гэдэг юм баяа шүү. Зайсан эн тентгийн байруудаар ингээд зөндөө явсан. Тэгээд тухайд ягаад тэгээд надад бид хоёрт 30% төлөх мөнгө байхгүйсаа. Тэгээд зөвхөрийнхөө хадам одоо хадам ээжийнхээ байрыг барьцаанд нь тавиад манай нөхөр маань үнсэн зээлдэгчээр ороод би дагалдангаараа ороод тэгээд 8% ороод нэг өрөө байр Golden Market авч ирсэн. Golden Market 2 хотгоо. Одоо яг энэ ихжиг хилдгээр бид хэд яг тухай тэр өдрөө тэр байр аваад 3 жил болоод охинтой болсан. Тэгэд орчин бүр үнэхээр онцгүй байсан үнэн. Гадна байдал. Тэгэд бүр үнэхээр болж чадахгүй байна гэдэг дараагийн байдлагаар орж ирсэн юм уу. Тэгэл одоо жишээлбэл яг тухайн үед сарын төлбөр нь 450 сая төгрөг өгж ирсэн. Тэгэл хоёр цалингаараа өгж авалцаал тэгэл төлөөд явж ирсэн.
Эндэр нэрээ бас манайх сонголтой ихтэй хүмүүс их санаа одоо нөгөө тухайн дүүрэгтэй амьдраас сурцсан газар авах гэдэг юм лээ. Баянгол дүүрэгт бол жишээлбэл манай одоо ээж аав, ойр дотны хүмүүс хамаатнууд бүгдээрээ байдаг. Тэгээ яг тэр Баянгол дүүрэгтэй л авах гад үзэд яваад байт юм билээ. Манайх бас яг Артур хоролдол байшингаа түрээслж исэн байгаа юм байна. Яг тэндээсээ явах нь арай илүү дотн ч гэдэг юм уу, тийм санагдал голтон барагтлаа хавж исэн. За энэ хөө зэглэлүүд. За миний хувьд бол би ч одоо өөрөө бас нэг барилгын инженер мэрэгчлээ. А тэгээд байр авахтаа бас хамгийн харж байгаа юм бол ерөөсөө бусад хүмүүс ч бас автобусны буудалтайгаа ойрхон гэдэг үзүүлэлтээ эхлээ харсан. Дандаа манад машинтан өнгөрөхгүй шүү дээ, нийтийн тэмрээр хурж ирнэ те. За автобусны буудалтайгаа ойр. За сургууль цэцэрлэгийн ойр байх ёстой гэсэн үзүүлэлтээ тавьад. За манай ойртаа яг хойд талд нь цэцэрлэг залгаа, хажуу талд нь сургууль ойрхон. За тэгээд дэлгүүр хашуутайгаа ойрхон супермаркетуудтайгаа те. Ерөөсөө энэ гурван шалгуурыг хараад ингийн орон сууц сонгоод худалдаж авч ирсэн. Одоо тэр нь одоо миний амьдралд айгүй амар байгаа хөөхгүй. А хүүхдүүд цэцэрлэгт охот бол ерөөсө хөргөж өгөх зовлон байхгүй ингээл тойрон орчно. Одоо манай хүүхдүүд сургуультай хөтөлцөөл шууд явчихна те. Одоо нэг хотын нэг төвжирлийн хүүсэр болоод ийш нь хүүхдүүдээ ингэж сургууль руу нь хөргөж өгөх те. Аав ээжийнх нь тэр алтан цагаас ч хумслаад байт өглөө эрт тусгаар гардаг те. Тэгээл нэг төвжирлээ нэмээд идэг. Энэ талын л харж анх авч ирсэн. Таах яасан зээлэр авсан уу? Яаж авсан нь? Тодорхой хэмжээний хуримтлал үсгээд би чинь тэгээд одоо ахトゥ аав ээжийнхээ анхыхаа дэмжлэгийг авч байгаа бол шууд биелэн төлөл төр авчихсан тий. Одоо ингэ нэг эвгүй зүйл чи одоо манай нэвтрүүлсэн эхлэхдээ ингэ тий. Та яа чи бас хөөрхөн бие биенээс хиччээд байгаа юм шиг байж хаад. Тэгээд ярианы ингэ одоо ингэ дуус цаг болсон. Айгүй хурдан. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгээр бол бид нэ манай одоо нэвтрүүлгийн багийнхаа яг л энэ зүйлүүдийг яриулахыг хүслээ. Яагаад гэхээр одоо бас нэг хэтэрхий мэдээллийн сонголт их байгаа юм шиг боловч манай хүмүүс зөв суугаас мэдээлэл авдаггүй. Тэгээ дандаа сургаар манай нэг ахт хичээлээ. Наах хэрэгтэйч. Манай нэг ихч наадах гэж дэлгэрсэн гэж юм ийж нэг. Тэр нь эсрэгээрээ. Тэгээ ерөөсөө одоо нэг манай ах, манай ихч, манай найзын ах нь төрийн хүн, манай найзын ихч нь барилгын инженер гэдэг зүйлээс татгалзаад мэргэжлийн хүмүүс үгээс мэргэжлийн хүмүүсийн зөвлөгөөг авахыг одоо уртл болгоорой гэж өнөөдөр та бүхнийг урьж оролцууллаа. Тэгээ өнөөдөр одоо энэ алтан цагаа, энэ аямар бүгдрэл дундуур тий бас энэ том барилгын зөвлөгөө өөртөө төлөвлөж байгаа бүх ажлуудаа хойшин тавиад манай залуучуудад амьдралынхаа одоо хамгийн том сонголт болох үл хөдлөх хөрөнгөний сонголтыг зөв хийх тий тэрийг яаж худалдаж авах юунда гарах гэдэг зүйлсэн та бүхэндээ маш их баярлаа. Бас өөрөө өөртөхөө кейсийг айгуугаа дэлгэрүүлж хийж өгсөн баярлаа. Тэг бүх залуучууд бас яг таних шиг боломж алдаасаа анхны онцгой юм шүү. Амар том боломж байна. Тэгээд нэвтрүүлгээ ингэж өндөрлүүлж та бүхэндээ маш их баярлалаа. Сайн сайхан үстэй. За баярлалаа.